자, 후, 야무르고 디디구르비. 아니 나긴 디디구르 어르겠네일 때, 암튼 심튼 도른 우러스데. 아미나 헛득 날색 장태. 아긴 자소딕 암튼날 대사스데. 후, 다나 디디구르친 부하르치스 오무스데 인그지 슈드건 슈드디무. 다카드니 건시다. 오케이. 오, 야가. 자막 아니 우러스데 찰칸 슈드건 슈드디무 막고요. 간차하다. 다나 딜구르친 тэгэд амтнаар дайлт юм уу? Аа. Төвөд хотлогч чичээ. Нэг зайрмаг авъя. Зайрмагч байгаал та. За. Гэтэ би зарахгүй. Аа? Яагаад? Хүүтэн байгаа юм чинь зайрмаг идэж болохгүй шүү дээ. Тэгээд чи өөрөө зайрмаг шиг хөлдөө салчвал яа? Юу? Зайрмаг хүн гэж байхгүй шүү дээ. Бисээ нөгөө нэг зайрмаг гэдгээр чинь дараад тэгээд зайрмаг шиг хүйтэн болох байхгүй юу да? Тэгээд дарахаар яадаг үлээ? Дарахаар уу? Носгой чинь яг ингээд ингэж өөр үү? Өөр чинь аа хоолоо өвдөх юм байна. Гэтэ өвдгөөс хайгаадах юм бол хой амттай юм ич чадахгүй шүү дээ. Аа тэгвэл чи өвдгөөс айдаггүй зоригтой өвхөт байх нэ. Гэтэ би тарай хэлэхээс айгаад байдığım аа. Тэгвэл тамираа. Зармаг идээд хүтэн ундаа уугаад хоолой ч нөвтгөхөр тарай тарайлгалах та. За тэгвэл би зарим авах боллоо. Харин энэ мөнгөөрөө юу авах вэ? Чамд ямар мөнгө байгаа? Надаа юу? Та. Олон зуун мөнгө байна. Тамираа. Аа. Чи мөнгө ийм муухан хатгалдаг юм уу? Ха? Яг хайхж байгаа цаас шиг харагдчих шít. Уучлаарай. Мөнгөө ингэж хатгалаад наад мөнгөө надад өгөхөөр би наад мөнгөийг чинь өөр хүнд хариулж өгнө. Тэгээд тэр хүн нь намайг муухан мөнгө өглөөгээд загнуул яах юм? Дэлгүүрийн худалдагч нар чинь мөнгнүүдийг ардаа хатгалдаг юм уу? Үгүй ээ, энэ мөнгөөр чинь дэлгүүрийнхаа барааг авна штеп. Аа. Хөөе, Амина. Би ер нь мөнгөө цуглуулж агаад өнгийн харандаа бас зургийн дэвтэр автив билүү? Яах ч аа. Мөнгө зурья л та. Ямар мөнгө? Өөрийнхөө зургийг дээр нь агаад тамирагийн мөнгө. Яг энд нөөрийнхөө зургийг наа. Миний мөнгөөр зөвхөн чи наадд л юм зарна. Хэ. Тамира. А. Тэгээд надад өгж байгаа чиний зурагтай мөнгөөр чинь би бараагаа авч болох юм уу? Хэ? Нэрээ? Хүн болгон өөрийн гэсэн мөнгөтэй болчих юм бол Тамирагийн мөнгө надад л хэрэг болох юм байх тий? Харин тий? Нэрээ Тамира. А. Надад мөнгөө хатгалдаг Монгол автор эдэг ш. Ха? Би тэр дотор мөнгөө Нямбалаад хийчихдэг байхгүй юу? Чи харах уу? Монгол автраа. Чи чинь ийм том штий. Чи тэгэд өргөж даах юм уу? Би туслах юм уу? Үгүй. Би өөрөө дийлнэ. Би чинь ийм хүчтэй юм чинь. Зөөц. Би очиад ирье. Манай. Инден. Хүүх. Наа чинь ямар хөөрхөн жижигхэн юм бэ? Тэгээд Энэ дотроо гээ мөнгөө хийчихдэг байхгүй юу? Аа. Энэ араа томоос нь жижиг рүү нэгээд дарааллуулаад тавьсан байгаа зүтээ. Тийм байна. Тэгтэл чи над өөрийнхөө мөнгийг хардаа. Энийг одоо үрчинхийг нь гаргаад ингээд цасаа тавьчих. Тхөө. Тамира, надад нэг санаа төрлөө. Ямар? Чи над мөнгөө Эн намнуудын завсар ичгэ. Намнуудын завсараа? Тий. Тэгэх юм бол өрчинхийн алга болчихно. Үгүй ээ, илүү гоё санаа байна. Энд үзчихв. Ха? Энд үзчих дүр гоё байдаг шүү дээ. Болохгүй ээ. Яагаад? Хүүхэд эндүүгээр тоглож олдгоо шүү дээ. Тэгээд ч хувцас л эндүүддэг болохоос хизээ мөнгө эндүүддэг байсан юм. Тамира, мөнгө чинь цаас юм чинь эндүүдвэл шатчих шүү дээ.
Тэгээ чамайг мөнгөө өндөдөж исэн чин манай дэлгүүр шатчихул яана. Болохгүй байна, болохгүй байна. За за тэгвэл би очоод зузаа нам авчраад эднүүсийгээ авчуулаад хийч. За за тэгтэг. За би авдраа аваад араасч явъё. Ами, чи юу хийж байгаа? Би хадгаламжиндаа мөнгө хийж байна. Яах гэж? Би мөнгө цуглуулж ягаад гой шин даашинз дуудаг хүүхэдтэй бас цэцэгтэй хавчаар авах гэж байгаа. Хөөх, тийм үү? Би өгөн гой дугуй хамаар байгаа штэ. Ингэхэд би ч гэсэн хадгалдаг юм бэл үү? Тэгэл дээ. Хүүхэд уудгаа хадгаламжтай болчихвол хүссэн болгоноо авч чадна штэ. Тийм юм байна. Миний дараагийн мөрөөдөл бол хадгаламжтай болох.